За, балгийн дэлгүүрээ хатаг хөтөлбөрийн маань кампайн явагдаад үүнтэй холбоотойгоор 3 өдрийнхаа үн төлбөргүй сайхан уулзалтыг хийлээ. Мянга Монголоо орж ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Өөрийгөө нээсэн байх сэтгэлгээний хувьд, тийм ээ, сүнс бие сэтгэлийн хувьд гэсэн дараагийн төвшөнд гарах алхмаа эхлүүлсэн болов уу гэж найдаж байна. Тэгэхээр бид өөрийгөө өөрчлөх үед амьдрал үнэхээр 1000% дахин өөрчлөгддгөө гэд. Өнөөдөр би баялаг амьдралаа бүтээх систем гээд мастер классынхаа слайдыг бэлтгээд эргээд хараа сууж байхдаа амьдралаа нэг сайхан дүгнэлээ. Амьдралаа дүгнээд хөөх 7 8 жилийн дотор амьдрал маань ямар сайхан өөрчлөгдөө вэ, тийм ээ. Тэгээ нэг мэдсэн чинь ийм нэг сайхан өтгөн ой дотор тухтаа сайхан гэр оронд, тийм ээ, хүүхдүүдээ сайхан сургууль цэцэрлэгт нь хүргэж өгчөөд ингээд байж байх юм. Тэгээ амьдралдаа нэг гоё талархаад дүүрээд шин цастай өдөр та бүхэндээ мэндчилж байна. Энэ Пүрэв гарагт орой Монголын цагаар 6 цаг 30 минутанд баялаг амьдралаа бүтээхэн систем сургалтаараа сайхан уулзцгаая. Тэгээ төгсгөлд нь баялагын дэлгүүрээ хатаг хөтөлбөрийнхөө шинэ, тийм ээ, саналыг та бүхэнд танилцуулах болно. Баярлалаа.